За ингээд арай л өөр багасаа л гэж бодоод байгаа юм л да. Чи 4 жилийн өмнө улсын төсөвчин 20 хүрэхгүй 80 төгрөг байлаа шүү дээ. Тэгсэн чинь одоо ингээ 33 их 80. За дотоодын нийт бүтээгдэхүүнийг 90 их 80 гэдэг байгаа юм л да. Тэрний одоо бараг 30-40%. За энэс гадна тэр төрийн өмчтэй компани манпана нэм. Дээр нь зарлж байгаа тендерүүдээ нэм. Энэ улс ч одоо тэгээд тэр чигээрээ социализмд амьдарч байгаа юм шиг л ийм болчиход байна шүү дээ. Нөгөө зах зээлийн нийгэм, чөлөөт эдийн засаг, хувь хүний нөгөө итгэх, хувийн гөвшил энэ юм дээр ч одоо явдаг ийм байхгүй болчихжээ. Энийгээ жоохон өөрчлөё гэж хэлэх гээд байна л да. Тэгэхгүй бол 3 сая 500 мянган хүнтэй ийм баян, ийм одоо хөдөө аж ахуйн ингээд 70 сая малтай хажууд нь одоо хамгийн дэлхийн том зах зээл байж байгаа. Ийм байхад одоо бид нар ингэж амьдруулна гэдэг чинь үнэхээр яаж ингэж амьдруулж чадаад байна? Гайхаж байгаа байхгүй юу? Ийм өндөр IQ-тай харал да сая гараал тоолоход эрэгтэй эмэгтэй багууд энэ талбай дээр бүх газрыг ялаад байж шít. Тэгээ залуучууд одоо жагсаал хийж байна. Жагсаал хийхэд тэдний ярьж байгаа юм байгаа байдлын тэр шал өөр болчихжээ. Энэ 126-ын дотор бол арай л сони юм яриад вакуумд орсон юм шиг л байна шүү. Одоо энэ төсвийн тодгол энэ юмнаас эхлэж байгаа өөрчлөё. Нэгэнт хилцгээ хэсгээд ингэ шийдчихлээ. Олон өөрчлөлтүүдийг бид нар хийж болохоор байна. Засаг захиргааны өөрчлөлтийг хиймээр байна. Энэ олон сумуудаа нэгтгэмээр байна. За энэ боловсролын ч гэсэн өөрчлөлтийг хийчмээр байна шүү дээ. Бүх ста орнууд одоо латин үсэг шилжчихлээ. Уугарч Монгол өчгөө аваад хажуугаар латин үсгэнд шилжчихъя. Тэгвэл одоо энэ ойр хавийн бүгд ирээл энэ Монгол улс боловсролоо дэвшлүүлнэ гэж байж шít. Гэх мэтлэнгийн олон ажлууд байна. Энэ хамгийн том зах зээлтэйгээ нүүрс чинь бол одоо байж л байна шít. Энэ чинь тээврийн бизнес байхгүй юу? Хэрвээ Тэнжиний бомб, Дайлины бомб төрөгчүүл Си Жинпин дарагч одоо 20 жилийн өмнө ирээд та нар 20 тэрбум бомб түргээ. Энэ экспортоо гэж хэлсэн. Одоо бол хүрээгүй л байгаа байхгүй юу? Өөрийнхөө нутаг дэвсгэр дээгүүр далаад гарцгүй орон эмчин дотоодын тарифаар гарах хэрэгтэй гэсэн. Яагаад ийм юмнуудаа ашигладаг юм бэ? Яагаад зориуд бидний ингээд Монголын ард түмнийг ядуу байлгаад байд юм бэ? Ямар бодлого байна? Энийг одоо өөрчлөё. Энийг одоо бараг 5 жил хэллээ. Тэр Монгол улсын ерөнхийлөгч орж ирээд хэлсэн шүү дээ. Битээ ард түмнийг шар махтайнд гатаагаад байгаа ч гэж. Үнэхээр Монголын ард түмнийг өстө шар махтайнд гатааж байна да. Зориуд ядуу байх бодлого явуулж байна. Энийг одоо болчмоор биш нөхдүүдээ. Өөрчлөмөр бай. Тий. Тэр гот ботыг ч гэсэн даргын одоо готын иргэдэн сонгодог болчмоор бай. Бус улс орн тийм л байгаа шүү дээ. Арчилсан орн нэртэй мөртлөө уул нь одоо бүгд байх юм хаа. Шүүхэн байх юм, их хурл нь байх юм, засгийн газар нь байх юм. Гэтэл одоо хэдэн дарганаар л баяжаад байна. Одоо дундаж давхрах гэж байхгүй. 30-40% нь одоо гişнээ одоо ядуу байх юм бэ. Энэ хууль хяналтын байгууллагын олигтой ажиллахгүй. Шүүхийг ч гэсэн шүүх шиг байлгахгүй. Ийм өөрчлөх цаг болсон шүү. Энэ одоо их хурлынхаа дигмигийг ч гэсэн өөрчлөлтөө. Үг хэлж ирээсээ болохгүй шүү. Тэгээ 2-3 өдрийн өмнө нэрээ өгчих шиг. Энэ минийг өөрчлөөрэй та нараа.